Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom хайр түгээе. Би нөгөө ажил дээр гарчаал ингээл нөгөө 6 настнуудад хичээл ороод нэг дугаар ангийнхан чинь ингээл хөөрхөн штэ. Тэгэл нөгөө би нөгөө халимаг үстэй байсан гэдээс штэ. Биеийн тамирын багшийн нөгөө хослоо өмсчил. Тэгэл ингээл зогсож байсан чинь л нэг насаас юм л миний өөдөөс ингээл ирж байна. Тэгсэн чинь ингээл дөхөөл ирсэн чинь ингээл нус нь гоожоод ингээд уруулаад авчич. Тэгснээр л над дээр ирсэн л биеийн тамирын ахаа нус аваад өгдөө гэх. 100 цаас. Чи угаасаа 3 саяыг бараг авах нэ. Шууд үргэлжлүүлчих төхөө. За тэгээ. Биеийн тамирын ахаа. За. За тэгэл нэг бас нэг ингээл зааландаа биеийн тамирын ороод нөгөө бас л нэгийнхэндээ ороод байж байсан чинь л нэг нь л өмдөндөө аваа ицсэн болтой юм аа. Тэрүүгээр нөгөө охидууд нь багшаа энэ баа чи энээс өмгөөнөртэй байна гээд аймар арилал. Тэгэл нөгөө чинь хөтлөөл 0 руу явж явах замдаа за одоо загнаач явах хүн юм чи одоо ичиж байгаа л хэлгүй гэж бодоол. Тэгэл 0-д оруулаад өмдийг тальчаал цэвэрлэх гээл нойлын цаас мас хайгаал явж байсан чинь нөгөө чинь нөгөө ичиж зовж байгаа юм байхгүй. Хурдан цэвэрлээч ээ өмхөн үнэртэй дээ штэ гэл. За 300 мянга. Би өөрөө баацсан юм шиг л юм болно. Би өөрөө сүүлдээ загнуулаад юм ааш. За 500-ийн төлөө шууд явна өстэй. За тэгээ. Тэд нар цэцэрлэгийн хүүхдүүд бараг Тэр цэцэрлэгийн төгсөөл шууд нэгдүгээр ангид орж байгаа. Юугаа ч бодохгүй. Юугаа ч бодохгүй Аа ерөөсөө. тийм ялах амьтад. Нөө салбит юм бол би тэг бэлэн юм байхгүй бол юу ч тохиолдож болно. Яаж ч мэднэ. Одоо нийгмийн багш нар бол ер нь тэгэл Тийм. нойлын цаас барайл гүйж идэг Тийм гэсэн. ерөөсөө бэлэн байхгүй бол аюултай. Харин тийм гэсэн. Харин тийм гэсэн. За 500-ийн төлөө цаг явлаа. Тэгээ гадаа нэг биеийн тамир орохгүй л ингээл гадаа талбайд гаргаад хүүхдүүдээ гаргаад ирсэн байсан чинь л нэг охин л ингээл ангийнхандаа чихэр тараагаад байгаа болтой мөн ингээд уутай нэг үрэл ч юм уу ингээл тараагаал. Тэгэл тэр нь дуусах гээд байгаа юм уу бас би өөрөө идэнэ одоо болно гэл тэгэлсэн. Тэгэл за энийг юма тараагаад дуусахаар нь л жагсаая гэж бодоол хараал зогсож байсан чинь л над руу ингээл нэг муухай харсан л бас идэх гээд байгаа юм үлээчээд хараад өсөө. Уур нь хүрсэн юм шиг байгаа. Нөгөөх нь ингээд дуусах гээд идэг. Би хараа зогсоод идэг. Тэгээд энийг өвлийн юмд одоо өөхүү байх уу гэж бодсон юм шиг. За. Сая төгрөгийн төлөө шууд явна өстэй. Би яг халуун дээр ингээ яваад яваад авчихсан л гэж бодож. Би нөгөө энийг ярихаас өмнө нөгөө нэг жоохон тайлбар хийхгүй л одоо өөр сэдэв рүү шилжиж байгаа болохоор. За тэгээ хий. Тактиктай орж ирж байгаа. Йоо өөр. За. Тэгээд би нөгөө чист хөөрхөн байх шүү. Өөр хайр өрөөд байна шүү. Харин тий айгүй хөөрхөн л дөө. Инээсээр байгаа л таардаг юм. Тэгээ би одоо нөгөө барилддаг гэдсэн шүү дээ. Тэгээ нөгөө бөхийнхөө нөгөө одоо нэг 15 6 жил найзалчиж байгаа нэг хэдэн найзуудтайгаа нөгөө бассейнд явсан. Бид нар чи одоо бүгдээрээ нөгөө хүүхэд мүхэд гаргаал таргалцсан. Тэгээ бүгдээрээ жингээ хасъя гээл фитнес митнест яваал тэгэл нэг амжилт олдоггүй байхгүй. Тэгэл нэг найз минь нөгөө бассейнд явъя бүгдээрээ айгүй. Минутаа явуулах юм яах юм. Үгүй жоохон байж жоохон ярьчих. Нөгөө энэ дараа нь ярих юм айгүй урт. Тэгээ нөгөө бассейнд явъя гээл жигдэх айгүй гоё турдаг гэж нэгэл. Тэгэл явсан. Тэгээ энэ тухай гарч. Одоо минутаа явуулчих. За тэгэл нөгөө зүрхний хэдэн найзуудтайгаа л бассейнд явахаар төв бассейн чинь нөгөө 5 метр юм биш үү? Өө нэг юм жоохон юм хөвөгч өгөөл оруулчихдаг юм билээ. Яг юу яасан нөгөө нэг сэлээ турна гэсэн хүмүүс чинь юу яасан нөгөө турах живээд. Тэгэл нөгөө энд ч нэг найз маань живээл, энд ч нэг найз маань живээл тэгэл тэр нөгөө бассейн дотор бол нөгөө найз нөхдийн нандин холбоо бол нөгөө өстө майл болд юм бэл. Тэгэл живээл тэгэл нөгөө яасан байхгүй. Аа яна мартлаа. Тэгэл нөгөө яасан. Аа тэгээд нөгөө нэг ингээд сэлээ явж байхдаа үхэх гэжээс бас айгүй их юм бодноо. Тэгэл нөгөө хлортой усыг ингээд байж байгаа залгичихна. Тэгэл за энэ олон хүний сэлсэн энэ усыг залгиад иж болж байгаа юм болов уу юм болов гэсэн. За хааштай залгицсан юм чинь сэжиглээч чи яах вэ гэсэн. Аршаан булаг, аршаан булаг гэж сэлээд явсан. Уугаа явцсан. Йоо өстө. Дэмжиж ижид сая дээр тогтлоо шүү. Харин тэглээ шүү. Би бас тэр чинь нэг явж үзсэн юм аа. Аха. Бас л тэр чинь яг нэг аймар таны хлортой ус байд юм биш тий. Тийм, сайн амтал. Тий. За сая төгрөгтэй. Одоо больчих. Айж нөө. Үгүй би уул нь 3 саяыг авах гээл орж. Гэхдээ больчих. Энэ чи Би сүүлд ярина гэсэн одоо топ юм чи байгаа юу? Аа за байж хараадах. Яг сая авчлаа. Тэрийг бас үзэгч олондоо. Хараад одоо 3 сая шүү дээ 50. Өө хэвээ. Энийг Нөгөө нэг оюутан болж орж ирсэн нэг яаж байгаа юм. Хэвгүй. А за манай нөгөө найзад байл гэдэг. Найзууд чинь Хаа сууж байгаа? Тэнд сууж байгаа манай нөгөө бүхийн найзууд энэ нөгөө Аа за. Гавьяа Монгол улсын гавьяат тамирчин Насанбурмаа. Насанбурмаа баяр хүргэе. Манай нөгөө зүрхний найзууд гэдэг чи эднэр тэгээ хамт жимсэн байхгүй юу? Нөх хүнээ байдаг нөхдүүд нөө. Аа. Майл гэдэг гарууд байна шүү дээ, тий. <laughs> Насан бурмаа гавьяат гарч ирээд ганц хоёр оногоо базахгүй юм уу? Үгүй гэнэ. Одоо ер нь тэгээд яг цаашаа явах юм уу? Яг зүгээр сая. Үгүй, харин одоо өгнө гэвэл тэгэл ярьчих. Орчих. Ингээд минутаа явуулаад тэгэл хийсэн юм бол тэгээд 3 сая шүү дээ. Аа. За, хааштай надад нөгөө нэг 3 сая төгрөг хэрэгтэй байгаа юм. Би нөгөө сая ээжтэйгээ ингээд нөгөө телевиз үзээ сууж байсан чинь нөгөө манай ээж Утааг өмбөний аялал явсан чинь ингээд нөгөө явчихсан энэ насны маань мөрөөдөл эдэр гэдсэн байхгүй юу. Тэгэл нөгөө эрх хүний чинь мөрөөдөл аймар хөөрхөн байд юм шүү дээ. Үр хүүхдээ нөгөө нэг даатгаж залбирч ирэх гээд байгаа юм гэнэ. Тэгээд нөгөө аялын компани руу нь ярьсан чинь сая 150 мянга гэдэг юм л зардал нь. Яг карманы мөнгө нэг 4 500 мянга сая 500 тай явчихна. Манай ээж чинь настай л да 70 хүрж байгаа. Тэгэл наан цаанаас нь түшээ явахад ингээл яг надтай явах 3 сая болох гээд. За. Тэгээд та хоёр ингээд дэмжиж манай ээж бид хоёрыг ингээд нэг энэ нэг настай буурал хүний ингээд мөрөөдөл биелүүлээд өгч. За, ямар ч байсан тэгээд яваад үзвэл үз өөрөө л мэд одоо. Чи сая минутаа явуулсан бол 2 3 Одоо инээл энийхгүй бол та хоёрыг яг авч шийдсэн. За, наадахаа яг юу. За, явах уу? Цаг явлаа. Яа, за дайраа өрөөд гэх юм бол за тэгэл инээхээс биш яах вэ одоо. За. За бүр шипийг нь За өгчлээ байж шүү. байгаа. Минутын явуулахаас өмнө хайртай өнгөрсөн одоо би явлаа тэр хоёрын үгэнд орсонгүй. Минутын явуулахаас өмнө би нөгөө нэг 2004 онд оюутан болж хотод орж ирж ирсэн. Тэгээ нөгөө түрүүнд нь хот мот ерөөсөө орж ирж үзээгүй. Таг хөдөөний л орж ирж ирсэн. За тэгээ минутаа явуулчих. За. Тэгэл нөгөө оюутан болоод манайх чи нөгөө багшийн дээдэд сургууль байгаа. Гэр нөгөө ах хэд нэг цай 16 идэг байсан байхгүй. Тэгэл намайг чи ерөөсөө танай сургууль руу чи ганцхан л автобус явна. Шараад багшийн дээд гэсэн автобус явна. Тэр нь суулаа эцсийн буудал дээр нь буухад танай сургууль гэлдэг байхгүй. За гэл тэгэл автобусны буудал дээр ингээл автобусаа хүлээгээл зогсон чинь нэг автобус ирдээ. Тэгэл нөгөө юу яагаад л ороод суугаал тэгсэн чинь кондукторгүй автобус идэгин. Тэгэл нөгөө нарийн хөдөөнөөс ирсэн айгүй нарийн ашгүй нөгөө 200 төгрөг атгацсан. Ашгүй надаас мөнгө авахгүй ч юм билүү гэж одоо. Тэгээ сууж байсан чинь хүмүүс нь ингээд хоорондоо яриад ингээд юм яриад инээлдэд байх юм. Тэгэхээр нь л хоорондоо тандин болов гэж гайхаал хажуугийнх эгчээ энэ нөгөө багшийн дээдийн автобус мөн үү гэж. Үгүй энэ нөгөө үйлдвэрийн ажилчдын автобус шүү дээ мэндэ гэл гэсэн. Яана энийг ичээг бүр. Йоо. Йоо. За би ч дайрахыг үлээгээл. Дайраад ирэхээр л инээд ирсэн энэ чи одоо. Наа чи бол инээц инээцэн. Чи занал хийлж байгаа нэг 3 саятай боллоо доо. Нэр бараг авч идэхэд бэлэн л байлээ шүү. Аа, тэр чи бүр яа. Сая сүүлийнх чинь бол жоох явахгүй нэ. Явахаар явахгүй байсан. Гэтэл манай ээжийг явуулчлаа шүү дээ та нар баярлалаа шүү дээ. Баярлалаа гэдэг. За баяр хүргэе. За баяр хүргэе. За баярлалаа. Би нэрээ нутаг штэ. Өвөр ангаах штэ. За баярлалаа. Би эдний нутаг өвөр ангаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүрийн зөв хэрэглээ зөв Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч ханаас ч хурдан хялбар Social Pay..